За тэгэхээр үзэгчдээ өнгөрсөн 7 оны мэгмар гарагийн орой юу болсныг энэ мөчид иргэн сануулъя. За 2461-р ангид хоригдож байгаад эмнэлэгт хөргөгдөн 21 настай залуу амиа алдсан. Энэ юу болсон бэ гэдэг хэргийн мөрөөр одоо энэ явдлын мөрөөр одоо шалгалтын ажиллагаанууд үргэлжилж байгаа. За өнөөдөр улсын хурлд хатчихсан намын гишүүд бол хэвлэлийн урал хийсэн. Тэдний зүгээс бол нээлттэй сонсголт зохион байгуулъя. Ер нь юу болоод байгаа юм бэ гэдэг нээлттэй ярих цаг болж ий гэсэн энэ санаачлалыг төвшүүлээд байгаа юм аа. Ингээд энэ тухай бид яг одоо студидтэй улсын хурлын гишүүн Баярмаатай дэлгэрүүлж ярилцах гэж байна. Ингээд танд оримт өргөе. За оримт өргөе. За баярлалаа. За хүний эрхийн үндэсний комисс цагдаа гас 461-р ангид хоригдож байгаа амиа алдсан 21 настай залуутай холбоотой мэдээллүүдийг өгсөн. Таач үдсэн бах бид нар царсан. Ер нь бүгдээрээ харсан. Алхлын тэнцэх газар бол мэдээлэл өгөөг байгаа. А тэд бол эрүүлэн шүүхтэй холбоотой гомдлыг нэг сар түлээж аваа тэрнээс шүү болсон би гэдгийг бол яриаг прокурор зөвшөөрөхгүй байна гэд ингээд чимээгүй байгаа дан л та. Олон нийт бол югтээ одоо зарим нь бол үнэхээр ингэж болохгүй 21 настай залууд юу тохиолдож байна мэдмээр ээ гэж байгаа. Тэгэхээр та энэ 21 настай залуутай холбоотой ялангуяа танаа намаас улсын хурлд сонгогдсон гишүүд ямар мэдээлэлтэй байна? А хүмүүсийн зайлшгүй олж мэдэх ёстой мөртлөө олдоо болтол олж мэдээгүй юуг та энд ярихаар ирсэн нэг гэдгээр л. За одоохондоо бол хэвлэлийн мэдээтэй л байна. Яг нэг нүгү ярахад тийм ч ухраас тий ер нь бол алстаа нийтийн сонсол хийжээч олон нийтэд тэр мэдэх ёстой зүйлийг мэдүүлэх нь зүйтэй гэдэг агуулга явж байгаа. Гэтэ мэдээж улсын хурлын гишүүний одоо хувьд бол илүү дэлгэрэнгүй мэдээлэлтэй танилцах боломжтой. А тийм учраас ер нь энэ чиглэл рүү нэлийн төлөвлөгөө оръё. Яг юу болоо дөнгөрөв? Ер нь ижил төстэй ийм хэрэгүүд одоо баггүй сонсогддог. Эднэр дээр яг яагаад ийм шалтгаан нөхцөл нь юу ийм гэдэг дээр нэлийн гүнзгий орох зорилгоор ер нь нээлттэй сонсол хийх хэрэгтэй юм байна. А дээрэс нь усыг хурлт дээр ажил хэсэг байгуулж ажиллах хэрэгтэй юм байна гэдэг ийм л одоо зорилгын үүднээс өнөөдрийн одоо арга хэмжээг зохион байгуулах ийм зорилгыг тавиад л явж байгаа юм л да. Түүнээс биш үл яг л хэвлэлийн мэдээтэй л байна. Болсон үйл явдал ямар төгөлд өгч байна вэ? Мөрдөн шалах ажиллагааны явцад хүний эрх зөрчигдсөн, эрүүдэн шүүсэн гэдэг асуудал яригдчихж байгаа шүү дээ. Өөрөөр ямар дүнгэлт өгч байгаа вэ? Хэвлэлийнхний одоо бидний өгч байгаа мэдээлэлээс хараа үнээр тэгсэн юм гэж таамаглаад байгаа юм уу? Эсвэл бол та түр ярьж байгаа арай илүү одоо их хурлын гишүүний дараа илүү мэдээлэл болж байгаа эрх нь бол нээлттэй юм билэг даагаар хандчих шүү дээ. А тэгэхээр яг хөө гин буруугийн тухайд бол бид нэр ярихгүй. Тэ тэр хүүхэд бол одоо 10 зүйл ангиар одоо ял төлөвлүүлж исэн гэж ярьж байгаа. Тэрийг бол бид өнөөдөр ярих зохимжгүй. Яагдвал тэртээ тэр шүүхээр тэр гим тэргүүд нь тогтоогдоогүй учраас тэрийг бид нар ярих боломжгүй байгаа. Бусдаар бол тэр болсон процессыг бол хүний эрхийн үндэсний комисс ч гэсэн өөрөө ерөнхийдөө дүгнэлт мэдээлэл гаргаад байгаа шүү дээ. Яг энтэй холбоотойгоор ийм эрүүдэн шүүсэн асуудал байна. Тийм учраас энэ дээр анхаараач яа гэд бүр өмнөх хууль зүйн сайдд хүртэл бичиг явуулж исэн гэж мэдэгдээд байгаа тийм. Тэгэхээр мэдээж хүний эрхийн үндэсний комисс бол одоо чиг үүргийнхаа дагуу тухайн болсон процессыг бол судлах газар дээр нь очиж танилцах бүрийн эрхтэй ийм субъектийн хувьд бол тэд нар бол одоо бараг л мэдээлэл хэлж байгаа. Тэгэхээр энэ дээр бол тэр цагдаагийн албан хаагчид тэр мөрдөн байцаах тийм мөрдөн шалгах явцад бол хүний эрхийн ноцтой зөрчлийг гаргасан гэдэг нь бол тодорхой хэмжээнд одоо үндэсний комиссийн мэдээлэлээр бол тогтоогдсон гэж бодож байгаа. Тэгээ энийг яг үгшөөл авшруулж шалгаач энэ холбогдох хүмүүст нь шалгалт хяналтыг оруулаач гэсэн тэр үндэсний комиссийн одоо албан бичигт бол хариу өгөөгүй гэж одоо яригдчихж байгаа шүү дээ. Системийнд ямар алдаа гарсан гэж үзээд нээлттэй сонсгол зайлшгүй явуулах хэрэгтэй юм аа гэдэг юм байдлаар хандж байгаа. Нэршил нь бол нийтийн сонсгол тийм. Тэгээ нийтийн сонсгол. Яг нь нийтийн сонсголын тухай хуулиар 9 төрлийн сонсгол байдаг юм байна. Тэгээ энэ дээр бол уг нь бол бүр нэрээр нь заагаад төгцсөн. 6-3-9 шиг санджийн хүний эрх эрхчлөөг хамгаалахтай холбоотой хяналтын сонсгол гэдэг. Бүр эн чинь Монгол улс чинь уг нь бол бас энэ хүний эрх зэрчигдж байгаа асуудал дээр нийлээ ач холбогдол өгч штэ. Тийм ч учраас энэ бүр тусгаалсан ийм төрлийг бий болгосон байна. Нийтийн сонсголын тухай хуйланд. А дээрэс нь энийг яагаад оруулж ийн гэхээр манайх чинь шинэ үндсэн хуйлаар бол маш тодорхой залтууд тэгвэл оруулсан байгаа штэ. Хүн амьд явах хэрэгтэй гэдэг тэрийг нь бол үндсэн хуйлаараа баталгаажуулсан байна. А дээрэс нь ямар ч хүний ямар ч нөхцөлд эрүүдэн шүүж болохгүй, хүнлэг бусаар харьцаж болохгүй гэд бас одоо 16-гийн хэдэд байна да бас ингэдэг заагад төгс үндсэн хуулиараа. Тэгэхээр энэ бүх
үндсэн хуулинд заасан энэ заалтууд зөрчигдөж байгаа. А дээрэс нь манай Монгол улс чинь одоо шинэ үндсэн хуулиараа бас л иргэний хүмүүнлэг нийгмийг тий арчилсан нийгмийг цогцлоо хөгжүүлнэ гэдээ маш тодорхой заасан. Тэр иргэний одоо бүгэд хүмүүнлэг инрэнгүү байна гэдэг чинь хүний эрхийн зөрчлийг дээд хэмжээнд хангаж байж сая тэр одоо үндсэн хуулийн маань үндслэх хэсэгт орсон бүр Монгол улсын эрхэм зорилго байгаа даа. Тэр энэ эрхэм зорилго тусгагдсан энэ инрэнгүү байх хүмүүнлэг байх, хүнлэг байх энэ явдал одоо хэрэгжихгүй байна гэдэг чинь маш ноцтой зүйл гэж харж байна. Тийм ч учраас энэ дээр ямар ч байсан энэ нийтийн сонсгол зохион байгуулах ёстой. Хамгийн гол нь олон нийт бол энэ дээр мэдэх хэрэгтэй. Нэг гурван одоо байгууллагыг яриад байгаа шүү дээ, тийм зөвхөн хууль одоо сахиулах байгууллага төдийгүй одоо батлан хамгаалахын бас холбогдох байгууллагууд нөгөө хэлийн зас дав, цэрэг, айрам тийм тэнд бас явагддаг нөгөө бид нар найдлан бас өндөө энэ асуудалтай тулгарсан тийм одоо бас л нөгөө цэргийн дэглэлт, оны ялгаа гих мэтийн зүйлүүд байсаар байна. Тэнд бол хүний эрхийн зөрчил бас байна гэж яригдж байгаа. Саяны энэ 21 настай одоо талигч хүүгийн энэ тохиолдол бол одоо мөрдөн шалгах явц хэрэг шийдвэрлэх ажиллагааны явцад гарч байгаа үйлдэлүүд. Гэтэл цаана дахиад хоригдоод байж байгаа шүүхээр хэрэг нь шийдэгдсэн энэ хүмүүсийн тухайд ч гэсэн бол бас л нөгөө хүний эрхийн зөрчил байгаа гэдэг нь бас тодорхой байдаг шүү дээ. Дахиад нодлон болсон хэрэгүүдийг бид нар эргэж санах юм бол нөгөө лайвч мөн хертэн тий санаж авах мөн хертний бас тэр хорих ангид бол бас тусгаагийнхаа очиж ажиллагаа явуулсан тэр бол бас л маш ноцтой хүний эрхийн зөрчил байсан. Тэгэхээр энэ хорих ангиуд төр саатуулах байрууд цагдан одоо таслан сэргийлэх арга хэмжээ авч байгаа 461 за дээрэс нь энэ цагдаагийн зүгээс үйл ажиллагаа явуулахдаа хүний эрхийг зөрчиж байгаа явдлууд бол тасрахгүй байна гэж байгаа. Энэ бол олон нийтэд тэр төр үйл болсон. Тэр бүхэл энэ бол хүний эрхийн үндэсний комиссийн илтгэл дээр бол бас маш дэлгэрэнгүй байдаг. Тэгэхээр энэ нэгэн тийм тодорхой болцсон байхад яагаад энэ цогсохгүй байна? Яагаад таслан сэргийлэгдэх, таслан зогсохгүй байна гэдэг дээр л бид нар илүү их төлөвлөгөө анхаарал хандуулж олон нийтийн анхаарлыг энэ рүү өшөө их чиглүүлэх. Одоо ингээд нэг 3 хоног шуугаад өнгөрөх биш. Тасралтгүй энэ дээр бол арга хэмжээ авч явсаар байгаа. Тэр нийтийн сонсголыг зарлахын зүйтэй гэдэг л ийм зорилго явж байна л да. Процедурын хувьд сүүлд одоо энэ болж байгаа явдал дээр ямар алдаа гарсан гэж харж байна уу? Ялангуяа одоо та хууль тогтоох байгууллага руу шинэ тутам орж байгаа. Тэнд ямар алдаа гарсан бэ? Хууль тогтоох засаглал жишээлбэл хуулийн эдийтлээ гэвэл юуг засах ёстой гэж таны хувьд харж байна уу? Ялангуяа та намаас их хурл сонгогдоод нийтийн сонсгол зохион байгуулалтыг өндөр саналаа илэрхийлж байгаа гэж үү гэдэг. Тэр яг хуу энэ дээр нэг тийм ноцтой зүйл бол ажиглагдж байгаа. Манай энэ иргэд бол бас тодорхой хэмжээнд хүний эрхийн ойлголт нь сайжирсан байна гэж би дүгнжээн. Яагаад гэвэл ар гэрээс нь энэ хүүхдийг эрүүдэн шүүсэн байж болцсохгүй гэдэг дээр гомдол гаргаж өгсөн байна. Алхтаа тэмцэх газарт те энэ бол бас дэвшил гэж харж байна. Нэг сар төгсөн. Тий, нэг сар төгсөн байсан. Гомдол ингэж өгдөг одоо иргэд бол бас цөөхөн гэж би хувьдаа үзэж байна. Одоо манайх чинь 3.5 сая иргэнтэй те тэнд насанд хүрсэн сонгогчд гэдэг утгаараа бол 18 насанд хүрсэн хүн гэвэл 2 сая гаруй байна те. Тэгээд ингээд аваад үцхээр ямар ч байсан бол энэ одоо ойлголтой тэмцэх газарт гомдол өгдөг иргэдийн том маш бага. Гэхдээ өгсөн байна. Тэгээд өгсөнд нь өсөрхөж байгаа мэт. Нэгсэнтэй одоо цагдаагийн байгууллагыг л өгсөн байгаа шүү дээ те. Нэр бүхий 8 одоо цагдаагийн ажилтан гэж яригдчих байгаа тийм. Тэр цагдаагийн ажилтнуудыг авилгатад тэмцэх газарт өгснөхийн төлөө үс санаж байгаа мэт одоо дарамтлсан байна. Ирүүдэн шүүсэн байж болзошгүй байна гэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо их харамсалтай байна л да. Гишүүд нь гишүүдийн иргэд нь ингээд ирэхэ мэдээд асуудал тавихаар тэрийг нь одоо дахиж ингээд асуудал тавиарэ гэж байгаа мэт ингээд дарамтлна гэдэг л одоо маш буруу. За эргээд энэ дээр нөгөө хариуцлагын асуудал яригдана. Үндэсний комиссийн илтгэлд бол маш тодорхой шаардлагууд байдаг. Бас одоо холбогд байгууллагуудад хандсан дээрэс нь урьдчилан сэргийлэх зөвлөмжүүд байдаг. Тэгэхээр энэний хэрэгжилт бол бас тааруун болов гэж харж байна. Тэгэхээр энэ одоо сонсголын хүрээнд бас давхар ажиллах гарч таарах бах. Тэгэхээр энэ дээр бол энэ үндэсний комиссийн өгсөн зөвлөмжүүд шаардлагууд хэр хэрэгжиж байгаа гэдгийг шалгах хэрэгтэй. Ерөнхийдөө зөрчил байна гэдгийг тогтоогоод холбогдох арга хэмжээг аваачэ гэд
зөвлөмж өгөө, шаардлага өгөө даахад энэ одоо хүний эрхийн зөрчил тасрахгүй байна гэдэг чинь хариуцлагын механизмтай холбоотой байж магадгүй. Сая өөрөө асуугаад байна шүү дээ, алдаа нь хаана байна вэ гэд. Тэгэхээр яг хуу энэ чинь нөгөө тухайн байгууллагад нь шаардлага хөргүүлээд ийм одоо холбогдох албан тушаалтнуудтай хариуцлага тооцгээд шаардлага хөргүүлдэг байж таараа тий үндэсний комисс. А тэгэхээр тэр тухайн байгууллага бол яг ямар хариуц ямар одоо арга хэмжээ авах уу гэдэг нь бол тодорхойгүй. Учираас магадгүй тэр байгууллагын дотоод журмаар явдаг байх. Тэр нь бол одоо магадгүй ихний ээлжийн сануулах гэдэг тэгээ цалин хасах гэдэг юм уу. Ингээд яваад хар чи эн чинь нөгөө хүмүүс боيو тэр одоо магадгүй алдаа зөрчил гаргаж байгаа ажилтнууд одоо тоохгүй байх гэх нь хашийн тий. Ингээд ерөөсөө алдаа зөрчил гаргасаар л байгаа шүү дээ. Тэгэхээр энэ төрийн албаны одоо ажилтнууд боيو бүр ялангуяа энэ хууль сахиулгын байгууллагын батлан хамгаалахын энэ хүмүүс чинь бол одоо чиг үүрэг нь бол ард иргэдэд хамгаалах, аюулгүй байдлыг нь хангах үүрэгтэй атал эсвэргээрээ тэрийг нь одоо тэрэнд нь халдах ийм ажиллагаанууд гарч ийн гэдэг бол хариуцлага механизм сул юм уу та гэж харж байна. Тэгэхээр магадгүй яг ямар хариуцлага тооцох ёстой, хүний эрхийн ноцтой зөрчил гаргаж байгаа энэ ажилтнуудад ямар хариуцлага тооцох ёстойг нь магадгүй хуулиар тодорхой зааж өгөх шаардлагатай байж магад. Тэгжвэж сая энэ дээр нөгөө тасрахгүй байгаа энэ алдаа зөрчлүүд багасах боломжтой. Нэг тал нь шүү дээ, зөвхөн нэг үнцэг. Нийтийн сонсгол зөвхөн байгуул хууль зүйн шаардлагыг хангуулахын тулд одоо яах ёстой вэ? Улсын хурлын гишүүний өнөөдөр та нар хэвлэлээр бол 15-аас олон гишүүн зөвшөөрж ийж нийтийн сонсгол зөвхөн байгуулах асуудал одоо бодтой болох юм байна гэж ярьжсэн тийм. Тэгэхээр нөгөө улсын хурлын хянан шалгах тухай хууль тийм хянан шалгах чиг үүрэгтэй шүү дээ. Хуулийн хэрэгжилтэд хяналт тавих гэдэг маш том одоо чиг үүрэг байгаа улсын хурлын. А яг энэ хуулийн хүрээнд бөгөөд нөгөө нийтийн сонслолын тухай хуулийнхаа хүрээнд мөн улсын хурлын дэгийн тухай хуулиараа болвол энэ доотлол нь 15 гишүүн гар үсэг зурх хэвтэн байлээ. А ер нь бол энэ хяналтын сонсгол бол нэг хоёр чиглэл байд юм байна. А нэг нь бол одоо ерөнхий хяналт гэдгээрээ мөрдөн шалгах одоо нөгөө бидний өмнө туршиж үзсэн хөгжлийн банк тий яг энэ ногоо автобус нь бол нэг жах бүртлгүүцсэн юм шиг хөгжлийн банк нүүрсний хэрэг дээр бол яг тэр мөрдөн шалгах гэдэг тэр чиг үүрэг нь илүү хэрэгжсэн тэрэн дээр бол тоо нь арай их байгаа тий одоо доод босгоно сая энэ дэгийн тухай хуулиар бол бас нөгөө гишүүдийн тоо нэмэгдсэнтэй холбоотойгоор нэмэгдсэн баг 39 хавцаа гэж би сонссон. А бидний одоо энэ хийх гэж байгаа энэ одоо хяналтын ажиллагаа нь бол сонсгол нь бол яг мөрдөн шалгах биш. А нэгсэндээ нийтэд сонсгох тэгээ нөхцөл байдлыг хүний эрхийн зөрчил ямар шүү байна, ямар алдаа гарч ийн, а хэрэгжилт ямар байна, яагаад хэрэгжихгүй байна, цаашид ямар арга хэмжээ авах уу гэдэг дээр илүү төлхөө одоо холбогдох байгууллагуудыг сонсон. Дээрээс нь хамаарал бүх этгээдүүдийг маш сайн сонсох хэрэгтэй гэж би бол хойдоо бодож байгаа. Өөрөөр хэлбэл магадгүй нөгөө нууцын тухай хууль гэж байна те. Төрийн олон албаны нууцын тухай хуулиараа эдгээр чинь бас тодорхой хэмжээнд одоо тусгай чиг үүрэг гүйцэтгэдэг субъектууд байгаа шүү дээ. Энэ гурван одоо байгуулга мэн. Тэгэхээр энэтэй холбоотойгоор бас одоо нөгөө төрийн нууц гэдгээрээ тэр бүрийг бол ярихгүй байхыг бол бид бас үгүйсэхгүй. Тийм учраас энэ дээр бол хамгийн их одоо онцгой бас байр суурийг эзлэх субъектууд бол миний харж байгаагаар өмөөлөгчд байна, хуульчид байна. Мэдээж одоо гэрч гэдгээрээ бас тэ холбогдох энэ одоо хамаарч байсан энэ асуудалтай холбогдож байсан иргэд бөгөөд иргэний нийгэм төрийн бас байгууллагууд бол бас нэлээд их үүрэгтэй оролцох байх гэж бодож байна. Ер нь бол иргэний нийгмийн байгууллагуудад бид нар бол маш их ач холбогдол өгөхтэй гэж би бол хувьдаа боддог. Яг л тэд нар бол маш сайн судалгаа хийдэг. Яг энэ төрийн үйл ажиллагааны алдаатай, тутагдалтай зүйл дээр яг салбар бүрээр нь маш сайн дарансан ийм судалгаанууд хийгддэг учраас тэднэр дээр бол бас энэ үйл ажиллагаа нэлээд сайн суурлах хэрэгтэй гэж бодож байгаа. Одоо жишээлбэл иймэрхүү сонсгол дээр нь хувь хүний эмзэг мэдээллүүд яригддаг учраас нийлдэлтэй их төвөгтэй. Тэгэхээр зөвхөн нэг кейс гэдгээрээс тогтолцооны хувьд нийлдэлтэй ярилцгийг сангуулахаар нийтийн сонсголыг хийх юм. Яг үнэн тэгж байгаа. Зөвхөн энэ саяны болсон үйл явдал бол иймэрхүү зүйл бол байна. Дээрээс нь тасрахгүй байна гэдгийн нэг нотлогоо. Одоо хамгийн сүүлд энэ цэрэг айрамд бас тий цэргийн дэгэлттэй холбоотой бас нэг залуу сайхан хүн бол бас амьнасаа алдсан байгаа шүү дээ. Бидний хамгийн сайн санаж байгаа сүүлийн жишээ. Тэгэхээр ийм одоо хүний эрхийн зөрчил бол тасрахгүй байналаа гэдгийг илрэл.
Тэр энэ дээр бол оройтой арга хэмжээ авах хэрэгтэй, таслан зогсох чиглэлээр шаардлагатай бүх зүйлийг хийх хэрэгтэй гэж бодчих. Тэр бидний зүгээс бол мэдээж хянан шалгах чиглэл хаан хүрээнд хянан шалгамаар байна. А дээрэс нь хууль тогтоогч гэдэг утгаараа бол бас шаардлагатай хуулийн хууль тогтоомжуудад нэмэлт өөрчлөлтүүдийг оруулах шаардлагатай гэж үзвэл одоо их хурлаас тогтоол гаргах. Тэгээ энэ одоо нийлтийн сонслын дараагийн одоо бие үйл явцыг ярьж байна л да тий. Тэр чинь л гол одоо үр дүн болж гарна. Аа. Тий. Аа. Үр дүнгийн хувь тийм байгаад байна тий. 15 гишүүн гар хэсэг зурна гэж байна. Одоо танаа намдын хэдэн гишүүн гар хэсэг зураад байна? Аа 15 гишүүн бол зурхаа илэрхийлсэн байгаа. Илэрхээ тий. Тэгээд ер нь бол маргааш манай бүлэг хуралдана. Тэгээд дарсан намын одоо үзэл баримтлалд бол маш тодорхой заасан байдаг. Хүний эрх хэрэгчлээ бол маш чухал шүү, баг номер 1 шүү гэж заасан учраас энэ дээр бол татгалзах, зурхгүй байх тийм ардсан намын гишүүн бол байхгүй гэж бодож чинь. Бүгд л зурна. Энэ бол ер нь бол ардсан намын л бүлгийн ажил гэсэн үг. Тэгэхээр хэдийгээр нэг гишүүн санаачилсан боловч энэ бол үзлэмтлийнхаа дагуу хамгийн түрүүнд мандалж хийх ёстой ийм ажил гэж бол би хувьдаа бодож байгаа ардсан намын тухайд. Одоо өмнөх тохиолдол төр жишээлбэл цаа одоо хөшлийн банкнаас зээл авсан асуудалтай холбоогоор холбоотойгоор ч гэдэг юм нөгөө автобус төр ч гэдэг юм нүүрсний гэдэг ч юм сонсголууд яваа. Асуудлууд нь яг харьцангуй орлогч талуудыг оруулах боломжтой юм шиг тийм. Зээл авсан нь өгсөн нь хүн банкныхан ч гэдэг юм уу ингээ явчихж байгаа. А энэ асуудал дээр болохоор хуулийн байгуулах гэдэг өөрөө ерөнхийдөө хаалттай. Тэдээс нь босоо удирдлагтай. А бүх зүйлийг шалгаж байна гэдэг үгээр хаах дуртай. Тэгэхээр энэ дээр нийтдээ сонсгол явуулна гэдэг өөрөө их төвөгтэй байгаа. Тэгэхээр та бүхэн асуудлын хүрийг одоо яаж тодорхойлж одоо зохион байгуулалтыг төлөвлөж байна? Яг энэ хууль зүйн байнгын хороо энийг бол яг одоо ажлын албаныхаа хувьд бол дагнаж зохион байгуулна. А мэдээж энийг санаачилж байгаа гишүүд бол энэ дээр өөрийнхөө бас чиглэлийг бол гаргаж өхөн зүйтэй байх гэж бодож байна. Тэгэхээр мэдээж би бас түрүү яг энийг дурдсан те нөгөө төрийн албаны болон байгууллагын нууцын тухай хуулиараа бол одоо хаалттай мэдээлүүд бол зөндөө байгаа бах. Гэхдээ хүний эрхийн зөрчлийг бол одоо нуух ямар ч үндэслэл байхгүй. Тэг энэ хүний эрхийн зөрчил гэдэг чинь нэг одоо тийм төрийн нууц биш гэж бодож байна. Энэ төрийн нууцын тухай хуулинд ч гэсэн энийг бол заагаагүй бах гэж бодож байна. Тэр бид нар тэр өнцгөөс нь илүү одоо ярих болохоос биш гин буруугийн тухай ч юм уу тухайн одоо хүний эрхэн зөрчигдсэн тэр хоригдл байж болно тий одоо эсвэл эрхээ хязгаарлуулсан цагтаа хоригдж байгаа хүмүүс байж болно а одоо цэргийн одоо айрамд тий алб хааж байгаа хүмүүс байж болно тэр хүмүүсийн хувийн байдал руу л огт орохгүй а энэ бол цэвэр жинхэнэ уцлах хэрэгтэй зүйл байхгүй юу зүй нь бол тий а гэтэл сая бол бас манай цагдаагийн байгууллага бол одоо өөрөө түрүү асуулаа тий бас ямар алдаа гарсан бэ гэдэг дээр нэмж хэлэхэд бол нөгөө тухайн одоо хохирогчийг дандаа хувийн байдал талаас нь ингэж дүгнэж тэрийг олон нийтэд илүү их ингэж хүргэхийг зорж байгаа мэт одоо авирлдаг нь бол бас нийтэд ил боллоо шүү дээ. Одоо би бол маш хатуу хэлсэн л дээ одоо Twitter дээрээ одоо хохирогч эмгтэй байх юм бол бараг бие өмлөгч болгож хувиргаад хүчинтүүлсэн байх юм бол за эрэгтэй байх юм бол ер нь болж бүтэхгүй рецидив гэмт хэрэгтэн мэт нэг ийм ойлголт төрүүлэхэд дайх хандлага байна уу гэж бас ажиглагдчихэж байна. Тэгэхээр энэ одоо тэр гэмт итгээдэж бай тээ одоо ямар ч хүний хүний амиг юу гэсэн хүний ч хүний хувийн байдлыг бол нууцлах хэрэгтэй гэдэг жинхэн нөгөө хуйланд байгаа шүү дээ. Нийт төр алдар хүндгээд тээ эмзэг мэдээлгээд тэр талаас нь бол энэ альбны хүмүүс л нууцлах хэрэгтэй. Альбны хүмүүс энэ дээр нөгөө үнэр цэцгийн асуудлыг сөхөхөд бол үнэр цэцэгт бол тэрийг нууцлах бол тийм үүрэг одоо басисийг бол би мэдэхгүй байна. Тэрийг бол хулгайлж тийм үү одоо олж аваагүй ч олж аваагүй л болвол тийм үү одоо ямар нэгэн хууль бус байдлаар олж авсан байгаа тэрийгэ хадгалсан ч байт юм уу задруулсан бол одоо бас одоо хариуцлага хүлээхэд байха түүнээс биш өөр шугамар байх юм бол тэр одоо сэтгүүлчж байна уу хувь хүнд бол үүрэг байхгүй. Тэгэхээр энийг нь бол бас маш сайн хангах хэрэгтэй. Тэгээ энэ дээр бол хүний эрхийн зөрчлийг бол нэг нууж хаах зүйл байхгүй гэж бодож байна. Тийм ч үгүй би түрүү хэлсэн өмгөөлөгчд, хуульчдад бол бас их найдаж байгаа. А одоо төрийн албаныхны ярьж болохгүй тийм мөртлөө нууцад хамрагдаагүй зүйлийг тэд нар л ярих байх гэж бодож байна. Мэдээж энэ дээр бол бас нөгөө гэрч хохирчийн тухай тийм асуудал сөхөгдөн. А энийг бол нөгөө тахрын алба гэж байсныг бол татан болгосон байгаа ардын юм. Тэгээ энэ асуудал бол одоо энэ ардсан намыг
нам бол бас хамтарч засаглаж явах энэ үед бол дахид сэрэх байх гэж найдаж байгаа. Энэ дээр бол мэдээж одоо хуулийн бүгөөдийн цагдаагийн одоо байгууллагын шинчиллийг бол хууль зүйн сайд бол маш сайн хийнэ гэдэгт бол би бас итгэж байгаа. Цагдаа мэдээлэл өгтөө прокурорын зөвшөөрсөн хэмжээнд гэдэг агуулгаар ярддаг. Тэгэхээр прокурор юг зөвшөөрч ийн үе, юг бас зөвшөөрөхгүй байна вэ гэдэг нь хуулийн процедурлоо бас орхосоор харахгүй гэсэн үг. Тийм, тэгж тарах. Тэгэхээр нөгөө төрийн болон албаны нууцын тухай хуулинд ч ингээд заасан байгаа даа, тийм. Ингээд нууцлах ёстой зүйлүүдгээд маш тодорхой заасан байгаа. Тэр зүйлээс бусад зүйлийг бол нууцлах шаардлагагүй гэж бодож байгаа. Тэн дээр чинь одоо тагнуулын байгууллага гэдэг бүх зүйлүүд байгаа. Тэгэхээр тэрнээс бусад зүйлийг бол бас нууцлаад байгаа тал байгаа шүү дээ. Жишээлбэл одоо нөгөө оптик гэрээнүүд гэж бид нар маш сайн мэдж байгаа тийм нүүрсний хэргийн асуудлаар бол маш олон нууцлах ёсгүй зүйлүүдийг нууцлсан байгаа даа шүү дээ. Нууцлах гарахгүй. Тийм. Тэгэхээр ийм юм бол байж хэрхэвч болохгүй. Тэрний ялгаа загийг нь бол бид нар тэр сонсгол хийх үедээ маш сайн гаргаж тавих хэрэгтэй байх. Тэгээ нууц гэдэг нэрийн дор нууцлах ёсгүй зүйлийг нуугаад өнгөрөх бивээ гэдэг дээр бол бас бид нар хуулийн хүрээнд одоо нөгөө хянаж чалгана гэдэг шиг шаардах юм а шаардаад ил гаргах юм ил гаргуулна гэсэн ийм л бодолтой байгаа. Олон нийт одоо сүүлийн болж өнгөрсөн үйл явдалтай холбоотойгоор ийм тохиолдол гарах болгонд шударга ёсны талд байх байр суурь алдаагүй байна гэж би бол хараад байгаа. Юм болохгүй байна а цагдаа одоо ингэж мэдээлж болохгүй ч юм уу шууд ингээд хариу реакцаа гаргаад ирдэг тий. А гэтээ яг системийн хувьд хаана юу нь вэ нэ цагдаад нь вэ нүү прокурорт нь вэ нүү мөрдөн шалах ажиллагаа явуулж байгаа хувь байцаагчт нь байна уу эсвэл бол тэнд байгаа босоо удирдлагт нь байна уугүй юу гэдэг ингээд. Тэгэхээр системийн хувьд өөрчлөлт гэдэг байр суурь бол яалтч бодлогын төвшөнд яригдах болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ өөрчлөлтөд олон нийтийг яаж татан оролцуулах вэ? Олон нийт яаж оролцох вэ? Тэгэхээр олон нийтийн нөгөө боловсролыг дэвшлүүлэх гэдэг шиг тийм цаян гэгэрүүлэх шаардлагатай наад зах нь хүний эрхийн тухай ойлголтыг бол иж бүрэн авах ёстой. Бүх иргэд маань яг л өөрийнх нь асуудал яригдах учраас тэр ямар үйлдэл нь миний хүний эрхийг зөрчиж байгаа гэдгийг маш сайн мэд хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол мэдээж энэ манай хүний эрхийн төрийн бас байгууллагууд бол бас ажиллах хэрэгтэй байх гэж бодож байна. Одоо соён гэгэрүүлэх тал дээр мэдээж багаасаа хүний эрхийн ойлголттой байх ёстой гэдэг дээр нь энэ боловсролын тогтолцооны асуудал бас яригдах байх боловсролын системийн. Тэгэхээр энэ дээр бол бас нөгөө сурах хичүүдэд маань тийм энэ хүний эрхийн тухай ойлголт ямар төвшөнд суугдсан байдгийг бол одоо энэ манай ирээдүг авч явах энэ иргэд маань энэ талаараа хэр мэдээлэлтэй энэ иргэдээс чинь л иргэд энэ хууль хүчний байгууллага хууль сахиулах байгууллагуудад ажиллаж таарна. Тэгэхээр энэ дээр бол нөгөө хүний эрхийн мэдрэмж маш өндөр байх хэрэгтэй. Тэгэхээр одоо бол нэгэнт ажиллаж байгаа энэ би бүрэлдэхүүндээ болол одоо магадгүй хүний эрхийн мэдрэмжийг нь өндөрсгөх гэдэг агуулгаараа бол сургалтуудыг бол бас зохион байгуулах шаардлагатай баг. Гэхдээ энэ талын юм бол явагддаг байх гэж би бол найдаж юм. Гэхдээ ерөнхий утгаараа бол цагдаагийн байгууллага чинь нөгөө иргэнд үйлчлэх гэдэг энэ үзэл санаагаа бол тэг нэг сайн бүрэн дүрэн 100% тэр ажилтнууд нь ойлгож мэдрэхгүй байгаа юм болов уу гэсэн бас нэг юм хар төрж байна. А гэтэл эн чинь бол сэргийлэх тий одоо гимт хэрэгээс урчлын сэргийлэх одоо иргэдийнхээ гимт хэрэгт орхоос эсвэл өртгөөс урчлын сэргийлэх хамгаалах үйлчлэх гэдэг ийм иргэний талын байгууллага байх ёстой. Атал нөгөө цагдан сэргийлэх гэдэг буюу сэргийлэх гэдгээс нь илүү цагдах гэдэг тэр чиг үүргээ илүү хэрэгжүүлээд байгаа юм уу одоо гэсэн л хардлага байна. Тэг мэдээж энэ дэр бол олон нийт бол бас маш сонор сэргийлэх байх хэрэгтэй байна. Хүний эрхийн зөрчил хаана явагдаж байна? Ажлын байранд хүртэлтэй хүний эрхийн зөрчил явагдаж байгааг үүсэхгүй. Тэг энэ дэр хүртлээс өөрснөө мэдээлэл мэдлэгтэй байх юм бол зөвхөн халбан тушаалтнуудад одоо хандаад энэ үйлдэлийг бол таслан цогсоох чиглэлээр бол өөрснөө бас идэвхтэй л ажиллах хэрэгтэй байна. Нийлтийн сонсголыг хязгаар хэмжээ байгуулах гэж төлөвлөж байна. Одоо энэ 15 гишүүн гар хэсэг зураа. Дээрэс нь манай бүлэг ингээд дэмжиж явна угаасаа бүлэг бол энийг бол цааш тавч байгаа учраас зарчмын хувьд буюу одоо нөгөө хуулийн дагуу усын хуулийн даргад энэ саналаа хөргүүлэх юм байна. Тэгэхээр ер нь маргааш нөгөө төртөө багтаагаад тийм ямар ч байсан 15 гишүүн зурмагч ер нь баг маргааштай зураа дуусч байгаа. Хуулийн даргад өгнө. Тэгээд мэдээж одоо бол чуулган завсралцсан байгаа тийм тэгэхээр онц биш ээлж тус чуулганаар бол мэдээж амжихгүй бах тий хэдэн хоног одоо зарлагдаад нөгөө холбогдох нөгөө засгийн газрын үйл ажиллагааны төлөвлөгөө батлах байгаа бах тэр үеэр бол мэдээж хийгдэхгүй харамсалтай.
тэгэхээр намрын чуулган эхлэмгцэл энийг бол хийх хэрэгтэй. Тэр энэ дээр бол одоо гişүүд бас маш их хариуцлагатай хандах хэрэгтэй. Яагаад гэвэл ерөнхийдөө бол бас тоо заасан байт юм байна. Одоо жилд одоо тэдээс дээшгүй асуудлаар сонсгол хийнэ гэд. Тэгэхээр одоо энэ хүний эрх гэдэг чинь маш чухал асуудал учраас энэ сэдвэр хийж байгаа энэ сонсголоо бол бас маш их үр дүнтэй зохион байгуулахгүй бол бас нөгөө дэми тэг нэг юм дүрсгсэн юм шиг юм болгоод өнгөрчих вэ гэдэг дээр бол бас санаа зовж байгаа. Үр дүн чухал байгаа. Тэг үр дүн чухал. Тэгэхээр намрын чуулган эхлэмгцэл одоо энийг хийхийг хийх боломж олгож өгнө гэсэн ийм л одоо саналыг хөргүүлж байгаа. За та бүхэн ярилцах цагийн түрээд дуусчихин. Таны ажил амжилттай. За баярлалаа. За үзэгчдээ өнөөдөр зочны цагт улсын хурлын гишүүн Баярмаа ярилцлаа. За хорь хангид цаатуулагдж байгаа эмнэлэг төрөвд нас амиа алдсан залуутай холбоотой нээлттэй сонсголыг зохион байгуулъя гэдэг саналыг улсын хурлын ардчилсан намын гишүүд гаргаад байгаа юм. Энэ тухай бид энэ өөрөөр ярилцлаа.